За, манайхаа бас нэгэн яаралтай мэдээлэл байна. Энэ сүүлийн үед энэ залилангийнхны иргэдийг зайлж байгаа арга хэлбэрээ богинохон хугацаанд өөрчилж байгаа энэ байдлаар үнэхээр хэрэгс хэтэрч байна. За, тухайлбал яаж юм гэхээр томоохон сүлжээ дэлгүүрүүд болон сүлжээ хоолны газруудын нэрийг ашиглаад иргэдийг залилаад байгаа. За, тухайлбал одоо энэ KFC сүлжээ хоолны газрын нэрийг ашиглаад манайх 60% хямдралтай одоо энэ хоол бүтээгдэхүүнээ та бүхэн худалдан борлуулнаа. Та тухайн линкэн дээр дарж орно уу гэж. За, тухайн линкэн дээр сайт руу дарж орохоор яаж юм гэхээр яг л нөгөө KFC-гийн бидний нөгөө онлайнаар захиалдаг яг адилхан дуурайлгаа бичсэн. За, тэгээ иргэд маань хоол бараа бүтээгдэхүүнээ захиалаад, за, төлбөр хийх. Төлбөрийн хийхдээ мөн л адилхан банкныхаа мэдээллийг оруулж байгаа. За, тэгээ улмаар яаж юм гэхээр нөгөө залгигч чиглэлүүд банкны мэдээллийг нь өөрсдөө аваад өөр төхөөрөмжөөр тухайн хүний банкны application руу нэвтэрч ороод дансанд нь байгаа мөнгийг нь шилжүүлж авах. За, улмаар цалингийн зээл, тэтгэврийн зээлийг нь өндөр хэмжээгээр авах. Ийм залилангууд маш их бүртгэж байгаа. За, өчигдрийн хувьд гэхэд 3 иргэн 8 сая төгрөгийн тохиролтоо цагдаагийн байгууллагад дуудлага мэдээлэлээр хандсан байж байгаа. Тэгэхээр иргэд та бүхэн цахим орчинд ярьж байгаа юм баталгаагүй линкэн дээр битгий дарж ороорой. За, дараад ингээд орчихлоо гэж бодоход банкныхаа хувийн мэдээллийг хэзээ ч өгч болохгүй. За, мөн нөгөөтэйгүр залгигч читгэлүүдийн нөгөө үйлдэлийн арга бол танаас урьдчилгаа төлбөр. Тэгэхээр та бүхэн банкны хувийн мэдээллээ хэзээ ч өгч болохгүй байх нь, урьдчилгаа төлбөрийг хэзээ ч хэрэгжүүлж болохгүй байх нь. Энэ хоёр зарчмыг баримтчих юм бол бас энэ төрлийн гэмт хэрэгээс өөрийгөө өвсөн сэргийлж чадах нэ гэдэг зөвлөж байна.